Тэгэхээр өчигдөр халдвар төвчин судлалын үндэсний төв Дархангуул аймгийн салбар лабораторид 1011 хүнд шинжилгээ хийхэд бүгдд нь коронавирусын халдвар илрээг байна. Халдвар төвчин судлалын үндэсний төвд өнөөдөр 9 хүн эмчлэгдэж байгаагийн 8 хүний биеийн байдал хөнгөн 1 хүнийх нь хүндэвтэр байна. Харин дэлхийд дахин нэг өдөрт коронавируст халдвар авсан 270 мянган хүн эдгэрч эмнэлгээс гарлаа. Өчигдөр хийсэн шинжилгээнд Алтан Булгын Бамтор орж ирсэн 17 хүний давтан шинжилгээ, Сиэтл Улаанбаатарын онгоцоор ирсэн 253 хүний давтан шинжилгээ, Улаанбаатар Франкфуртын онгоцоор ирсэн 189 хүн, Фраг Улаанбаатарын онгоцоор ирсэн 262 хүний давтан шинжилгээ, Орхон аймагт тусгаарлагдж байгаа 70 хүний давтан шинжилгээ, халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлагдсан 3 хүний шинжилгээ зэрэг нийт 1011 хүний шинжилгээ сүр гарлаа. Манай улсад зөөвөрлөгдөж орж ирч батлагдсан 298 тохиолдлоос 289 хүн нь эдгэрээд байна. За эмчлэгдээд гарсан хүмүүсээс сувлийн ажиглалтанд 31 хүн байна, гэрийн ажиглалтанд 40 хүн байна. За ажиглалт хандлтын хугацаа дуусан 218 хүн байна. За халдвартын клиникэд өнөөдөр 9 хүн эмчлэгдэж байна. 9 хүний 8 хүний биеийн байдал хөнгөн, 1 хүний биеийн байдал бол хүндөвтөр байна. За нийтдээ ингээд халдвар төвчин судлалын үндэсний төвд бол 27 хүн байна. 27 хүний ажиглалт хандлт эмчилгээ хийгдэж байна. Өнөөдрийн байдлаар нийслэлийн 9 дүүрэг 13 аймгийн 19900 багш өндөржүүлсэн бэлэн байдлын үед хичээл сургалтыг хэрхэн зохион байгуулах талаар сургалтад хамрагдлаа. Өнөөдрийн байдлаар орон нутгийн ийлсэл 54%-аа нийслэлийн 60%-аа хүргэлжж байна. 8-р сарын 28 гэхэд ийлсэлтийн ажил дуусч эцсийн дүн мэдээ гарах юм. За хичээлийн бэлтгэлийн ажил хангагдаж, ариутгал халдваргүй жүлэлтийн ажил явагдаж байна. За 20 зэрийн дэглэмтэй холбоотойгоор 8 сарын 21-ний байдлаар нийт сургуулиудын 89% нь нэгээс хоёр удаагийн халдваргүй жүлтийг хийсэн ийм дүү мэдээг ирүүлсэн байна. За 9 сарын 1-нд 3 дахь удаагийн халдваргүй жүлтийг хийж хичээл сургалтын үйл ажиллагаа эхлүүлэхэд бэлэн байдлыг хангана. За нийтдээ нэг 2160 гар угаалтуурыг ерхий боловсролын сургуулиуд бол нэмэгдүүлсэн байна. Нэг угаалтуурт ногдох хүүхдийн тоо бол 46 байна. Ингээд цаашдаа дид бүлгээр хичээлэхээр энэ бас буурах учраас харьцангуйгаар гар угаалтуурын тоог цаашид 9 сарын 1-нд хүртэл дотоод дөөц болцоо бусад хэлбэрээр бол нэмэгдүүлж орчин нөхцөлийг сайжруулна гэсэн ийм байдалтай ажиллаж байна. Дэлхийд даяар нэг өдөрт коронавирусын халдвар авсан 270 мянган хүн эдгэрч эмнэлгээс гарлаа. Ингэснээр нийт хэдгэрсэн хүний тоо 16.3 сая болсон бөгөөд үүний 3.2 сая нь Америк нэгдсэн улсад байна. Харин дэлхийд дахин нэг өдөрт 211,333 шин тохиолдол бүртгэгдснээс 4,305 хүн насварч, нийт халдвар авахсдын тоо 23.8 саяд хүрч, насварахсдын тоо 816 мянгад болоод байна. 24 цагийн хугацаанд манай хөрш Оросын холбооны улсад 4744 хүн коронавирусын халдвар авч 65 хүн эмчлэн байна. За бүгд нарын Хятад ард улсад 23 тохиолдол шинээр бүртгэгдсэний 14-ийн гадаад улс орноос зөөвөрлөгдсөн тохиолдол гэж үтсэн байна. За Япон улсад бол өвчл сүүлийн сар гаруй хугацаанд бол нэмэгдэж байгаа. За 493 хүн шинээр коронавирусын халдвар авч 13 хүн эмчлэн байна. За өвчл өмнөх одоо өдрийнхөөс харьцуулах юм бол ялимгүй буурах хандлага ажиглагдаж байгаа хэдий ч эндэгдэл тогтвортой хэвээр байна. За бүгд нарамдах Солонгос улсад 280 хүн шинээр коронавирусын халдварыг 24 цагийн хугацаанд авсан. За эдгээрийн 16 тохиолдлыг гадаад улс орноос өөрлөгдсөн өвчл гэж үтсэн байна. Хичээлийн шинжил эхлэх гэж байгаатай холбогдуулан эцэг эхчүүд бага насны хүүхдээ гадуур дагуулж явах нэмэгдэж байна. Иймд халдвар хамгааллын дэглэмээс сахиж бага насны хүүхдийг олон нийтийн газраар дагуулж явахгүй байх, амны хаалтаа тогтмол зөвхийг эрүүл мэндийн яамнаас дахин сануллаа.